За нэг хоёр асуулт байж байна. Зүгээр тайлан дээр сарлаа. Нэгдүгээрт энэ 5 толгой огшин сухатын төмөр зам яг 1 км хідэн дөрвөр баригдсан юм бэ? Янз янзын л тоо яваад тах. Яг 1 км одоо төмөр зам өртөх нь яг хідэн бэ? Би бол одоо төмөр зам гэдэг юу гэж ойлгож байна гэхээр төмөр зам бол одоо юудгийн тохиол холбоотой, өртөө зөрлөгтэй, салаа замтай. Ингээд төмөр замын одоо юудгийн дэд үзэс, доод үзэстэйг нийлээд төмөр зам болтгоо л гэж ойлгож байна. Тэгэхээр энэ бүтцүүд нь нийлээд 1 км нь хідэн дөргөөр одоо боссон юм бэ гэд. Ганцхан одоо юудгийн төмөр зам юудгийн дээд үзэс, доод үзэсээрээ бол төмөр зам бол болохгүй шүү дээ. Тэр чинь өртөө зөрлөг, тохиол холбоо, бүх юмтэйг нь салаа зам гэдэг нийлж ажил төмөр зам бол болж байгаа. Тэгэхээр 1 км төмөр замын өртөх нь яг хідэн дөрв болж байгаа юм бэ. Бусад одоо төмөр замын одоо бүтээн байгуулалтаа харьцуулж үзэхэд тэр нь одоо яг хідэн дөргөөр одоо илүү болоод байгаа юм. Тэрнийг над нэг хэлж өгөөч. За хоёр дахь асуудал энэ 16 зүтгүр вагоны асуудал бас яригдэт байгаа. Энэ тайлан дээр болохоор юу гэдгийг нэг одоо зүтгүр энэ одоо 4.3 сая долллараар авахар одоо шийдсэн юм байна. Харин одоо юу гэдгийг яг энэ зах зээлийн үнээр одоо 2.5 сая доллар гэсэн мэдээлэлтэй байна гэдэг ийм мэдээлэл оруулсан байж байна. Энэ хэр бодтой юм бэ? Тэгээ энэ зүтгүр одоо юу гэдгийг одоо ирдсэн байгаа юу? Авсан байгаа юу? 5 толгой агшин сухатын төмөр зам дээр энэ зүтгүр одоо ашиглагдаж байгаа юу гэдгийг асуумаар байна. За 3 дахь асуудал энэ Богдхан төмөр замтай холбоотой асуудал яригдээд байж байгаа. Тэгээ Богдхан төмөр замын асуудал бол зогссон байж байгаа. Тэгээ зогсчод байхад энэ мэдээллийг уншихад нэг юм байна л да. Түр зогсоосон байгаа л гэж байгаа. Тэгээ зогсоосон байдал Body International компанид 26.3 сая ам долларыг нүүрсийг бүгд найрамд хатад ард улсын 11 компани худалдан авагчд нийлүүлсэн байна гэд. Зогсоочод байхад ингээд энэ мөнгө нийлүүлсэн юм уу? Хэрвээ зогсоогүй байхад нь одоо нийлүүлсэн юм уу гэдэг энийг нэг ялгааг нь одоо нэг хэлж өгөөч. Энэ ингээд харж байгаа түр хугацаар зогсоосон хэдий ч 2023 оны эхний үеэрлийн байдлаар Эрдэнэс 5 толгой компаниас Body International компанид 26.3 сая ам долларын нүүрсийг бүгд найрамд хатад ард улсын 11 худалдан авагчд нийлүүлсэн байна гэдэг ингээд зогсооцсон байхад нийлүүлсэн юм шиг үтсэн байна шүү дээ. Тэгээ энийг надад нэг бас нэг салгаж хэлж өгөөч гэж хэлмээр байна. За төмөр замын өртгийн хувьд бол 5 толгой гашуун цаа төмөр зам бол 1-р зэрэглийн төмөр зам. За 5 толгой зүүн баян төмөр зам бол 3-р зэрэглийн төмөр зам. За энэ хоёрын зөрүү нь бол үндсэндээ 70 шорогийн 1-р зэрэглийн төмөр зам бол 20 санж тутамд нь нэгтруулна. 3-р зэрэглийнх нь бол 30 санж тутамд нь 70-ийг нэгтруулах. За дээгүүр нь явж байгаа тэр төмрийн хувьд бол 1-р зэрэглийнх нь бол залгаагүй, 3-р зэрэглийнх нь бол залгаат. За зам тээврийн яамнаас эргүүлж байгаа мэдээллээр бол таны асуусан яг тохиолдол холбоо тэгээд өртөө зөрлөгтэйгөө нийлэх юм бол 3 сая гарын доллар 1 км автсан баригдсан гэж үтж байгаа. Тэгэхээр зэрэг бол энэ өртгийг бол тав хүн мэдж байгаа хаа зүүн баян төмөр замынх бол 1 сая 50 орчим мянган доллараар баригдсан. Тэгээд эндээс харах юм бол зүүн баян төмөр замаас 3 дахин өндөр өртгөөр баригдсан гэж ойлгож болно. За энэ толгойтой холбоотой асуудал бол анхаар татж байгаа. Шинжээчд бол энэ дээр бүр онцгой анхаарал хандуулж ажилласан. Айкомын тээсүүдэр бол дараагийн домионы тээсүүгээр ч гэсэн ер нь бол вагоны толгойн сонголт бол буруу байсан гэж дүгнэж байгаа. Нэгдүгüүрт нь тээсүүн дээр 18 толгой оруулж ирэхээр байсан бол энэ гэрээнд 16 толгой буюу 2 толгой дутуу нийлүүлэгдэж байгаа. Одоогоор нийлүүлэгдэж ирээгүй байх. Одоо Монголын төмөр замын хилж байгаагаар болоод 9-10 сарын үед нийлүүлэгдэнэ гэж. Энэ дээр нэг ноцтой зүйл бол энэ Америкийн компаниас нийлүүлж байгаа энэ цуурл бол нарийн царгийн одоо толгойг өргөн царг руу шилжүүлсэн ийм одоо анхны модель. Энэ агуулгаараа бол яг энэ модель нь бол дэлхийд дээр хаач шилжлэгдаагүй ийм одоо модель ирж байгаа гэдгийг дүгнэлт гаргасан. Домиан Айкомын тээсүү хоёр дээр гаргасан энэ толгойн одоо зүтгүүрийн сонголт бол шууд цаацсан. Энэ одоо өргөн царгийн төмөр зам дээр бол энэ чиглэлийн одоо
зүтгүүрийг сонгоно гэж заасан байхад энэ дээр бол заагаагүй байгаа юм. Угаасаа энэ нууц гэрээнд хамруулсан гэрээний дотор бол явах хангийг бол ерөөсөө шууд нууц тамруулж гэрээ хийхэрэггүйсэн. Гэтэ энийг бол нэмэлтэр хийсэн. Нэгсэндээ бол одоо бид нар мэдэхгүй байгаа боловч бод компанитай хийсэн энэ анхны гэрээн дээр өнөөдрийн байдлаар нэмэгдээд 400 орчим сая долларын нэмэлт гэрээ хийгдчихэв гэж. Өмнө Icom-ийнт хийсэн дээр нэмэгдээд Домионы 213 сая долларын гэрээ, дээр нь Тойрог замын 70 сая долларын гэрээ, Таналтын буюу нүүрс ач болох талбайн 109.9 сая долларын гэрээгээд нийтдээ 400 сая долларын нэмэлт гэрээ хийгдээд л яваад байгаа өнөөдрийн хүртэл. Тэр компанитай. Гэхдээ бид нар энд нүүрсээ 13% хөнгөлөлт өгөөл. Ийм зүйл байна. Тэгэхээр энэ дээр бол та одоо саяных тэгж ойлгож болно. За Богдхан төмөр замын хувьд бол манай шинжилтийн гаргасан дүгнэлтээр бол энэ өөрөө 1.4 тэрбум долларын гэрээ. Мөн энийг одоо бас яг өмнөхтэй адилхан гүүрэн болон стакадын гүүрүүдийн бод за бусад алын шорооны ажлууд болон дээд ангийн бол Улаанбаатар төмөр зам алын шорооны ажлын зэвсэг хүчин хийхээр тооцоолсон гэрээ хийгдсэн. Засгийн газраас төр зогсоосон гэж байгаа боловч энэ оны эхний удирдлын байдлаар зөвхөн бод компани гэхэд 26.6 сая долларын хөнгөлөлттэй нүүрс олгосон. Тэгэхээр энэ асуудлыг бол цаашдаа одоо хэрэгцээ бүрэн одоо гэрээг цуцлах юм бол энэ олгосон нүүрсүүдийг яах вэ? За эсвэл одоо энэ үргэлжлэх үү гэдэг асуудлыг бол бид нар ярихаас өөр арга авахгүй зүйл байна. За энэ шинжээчин гаргасан саналуудтай бас санал нэг байна. Тэгээ энэ саналуудыг жоохон тодорхой болгож бичих шаардлагатай юм болов уу гэсэн бодолтой байж байна. Ер нь одоо 2017-аас 2020 онд одоо юу гэдгийг ялангуяа эрдэнэс тавталгаа ямар одоо PR хийжсэн бэ гэхээр төр одоо сайн менежер юм аа. Төр төрийн байгууллага ашигтай ажиллаж болдго юм аа гэдэг ийм менежер ийм одоо юу гэдгийг тарих хуваалцдаг маш их хийжсэн. Тэгээ эцэст нь одоо юу гэдгийг ингээд шалгаад үзэхээр маш их чөрчлөлтэй. Ийм л асуудал гарч ирсэн. Тийм учраас цаашдаа бол одоо юу гэдэг юм бид нар эрдэнэс тавталгаа жижиг тавталгааг олон нийтийн болох хөгжлөх ажлыг бол яаралтай хийх хэрэгтэй. Ингээд жижиг энэ хулгай зэлгэнээ салахгүй бол цаашдаа бол ингээд төрийн өмчтэй байгаад хамбал хулгай зэлгэний асуудал байдгараа л байгаад байна. Манай зарим одоо манай улсын хурлын гишүүд бол юу гэдэг хэр ингээд хэдхэн олигарх авах гээд байна аа. Хэдхэн үний аягуул хувьчлах юм бол хэдхэн үний гарт очино гэдэг ийм асуудал ярьдаг л та. Тийм учраас энийг аль болохоор юу гэдгийг дээд хязгаарыг тавьж өгөөд ингээд олон нийтийн болгох, биржээр гаргах энэ асуудлыг л одоо бид нар яаралтай хийх хэрэгтэй. Ингээдж бид нар цаашдаа бол энэ хулгай зэлгэний асуудлаас салнаа. Тийм учраас энэ санал дээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр Эрдэнэс Монгол жижиг таван толгойн хувьчлалыг яаралтай явуулж олон нийтийн болох ажлыг яаралтай зохион байгуулаа гэдэг үр нэр усаар нь ингэж оруулж өгвөл яасан бэ гэдэг саналтай байж байгаа юм. За хоёр дахь асуудал бол үнэхээр одоо юу гэдэг нь гүйцэтгэлийн хяналт тавьжсэн төрийн захааны байгууллагууд бол энэ 2017-аас 2020 онд маш муу ажилласан. Нөгөө төрийн өмчийн бодлого цэцлэлтийн газар хаа байна? Нөгөө мэрэгжлийн хяналтын уулархай хяналтын алба хайцсан. Нөгөө гайл за бусад хяналтын байгууллагууд хайцсан. Үнэхээр гүйцэтгэлийн хяналт муу тавьснаас болоод ийм зөрчлүүд гарч ирсэн. Тийм учраас гүйцэтгэлийн хяналтыг одоо тавьж байгаа энэ төрийн захааны байгууллагуудыг цаашдаа хяналтыг тогтмолжуулах гүйцэтгэлийн хяналтыг тогтмолжуулах гэдэг байдлаар энэ оруулах хэрэгтэй. Энэ төрийн өмчийн бодлого цэцлэлтийн газар уулархай яам гэдэг. За гурав дахь асуудал бол одоо ажиллаж байгаа Эрдэнэс Монголын туузад олон нийтийн төлөөллийг хангалттай хэмжээнд оруулах хэрэгтэй. Яруус олон нийтийн хяналт байхгүй. Нэг хэдэн дарга нар л ордог. Төрийн өмчийн бодлого цэцлэлтийн газар ингээд нэг баахан одоо дарга нар оруулаад ингээд төрийн байгууллагын тууцаа бүрдүүлээд явсанас болвол ийм асуудал гарч байна. Хин нэгэн улс төрчийн үгэнд ордог, хин нэгэн даргын үгэнд ордог тууцна. Тийм учраас энэ туузад олон нийтийн одоо төлөөллийг оруулах, бүр хувийн зааж өгөөд одоо энэ цаашдын санал дээр нь оруулмаар. 49% нь олон нийтийн одоо төлөөллийг одоо Эрдэнэс таван толгойд оруулах одоо зайлшгүй шаардлагатай гэдэг юм үүдийг л ийм гурван зүйлийг л одоо энэ санал дээр оруулах шаардлагатай байна л гэдэг хэлмээр. Нэгдүгээрт нь хувьчлалын асуудал, хоёрт нь энэ туузын асуудал, гуравт нь энэ гүйцэтгэлийн хяналт тавьжсэн төрийн захааны байгууллагуудыг яаралтай энэ дээр
нэр зааж одоо оруулмаар байна гэдэг ийм саналтай байна.